За бичлэг эхэлчих. Эхэ. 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 За тэгэхээр өнөөдрийн бичлэгээрээ болохоор би нэг тийм юм хэлнэ. Тийм. Юу гэхээр би одоо YouTube хийх. Одоо энэ Анар Аги гэдэг YouTube-ийг хийхээ болж байгаа. Ягайсан та нар намайг бүр YouTube хийхээ болж байгаа гэж бодож байна. Үгүй дээ. Би зүгээр нэрийн сэлнэ. Тийм. Тэгээд би одоо ингээд ихэнх YouTuber-ууд чи хараад байх юм бол одоо нэг тийм nickname гэж юм байдаг. Тийм. Тэгэхээр чин одоо би бас өөртөө тийм nickname өгөхөөр болчихж байгаа байхгүй юу? Тийм. Тэгээд би өөртөө ямар nickname өгөх вэ гэхээр би өөртөө Rana гэдэг нэр nickname. За, яагаад Rana гэдэг nickname өгөх вэ гэхээр Рена дуртай бол биш. Тийм. Өөр яагаад вэ гэвэл ерөөхдөө бол зүгээр миний нэрийг араас нь унших юм бол Рана болох байхгүй юу? Тийм. Тэгэл би ер нь тэгчиж байгаа. Амьдрал юм лээ. Өөр юу бизнес. Тийм. За тэгээд бас би та нарыг ер нь IG дээр бас намайг дагаарай гэж би ууг нь зөндөө хэлдэг. Тийм, тэгээд ер нь ихэнх нь дагтгүй юм шиг байлээ л дээ. Та нар уг нь дагчвал гоё л байгаа юм ш та. За за тэр чих. Угаасаа IG дээр би ер нь бараг юу оруулдаггүй штэ нөө. IG дээр ер нь бараг бичлэг биш ээ. За тэгээд одоо ер нь юу ярих вэ гэхээр ерөнхийдөө бол би ер нь бараг ярих юм олдохгүй энэ дөө. Тэгээд яг гоо би тийм ер нь тий TikTok хийжсэн. Тий энэ YouTube хийхээс өмнө TikTok хийжсэн. Яг гоо энэ TikTok хийжсэн ч гэсэн миний хийжсэн TikTok би ер нь TikTok хараад what the fuck ямар cringe бичлэг хийдгээс юм бэ л гэж бодож байгаа тийм. Яг гоо ер нь cringe бичлэг. За ер нь тэгээд хамгийн гайгүй гэж бодсон бичлэгээ л харуулъя та нар заяа. Тий. 3 удаа TikTok нээжсэн. Тэгээд нэрийг энэ тавьчаад тэгээд хамгийн гайгүй гэж бодсон бичлэгээ. Тэгээд бас хамгийн cringe гэж бодсон бичлэгээ харуулъя. Тэгээд яг одоо бол тэр TikTok-ууд бол байхгүй. Тэгээд би та нарт нууцаа хувааж байгаа шүү. Хуваалцаж байгаа шүү. Тэгээд та нар тий ойлгоорой намайг. За би дахиад хэд удаас нөх одоо үздэгэ. Стага үздэгэ заяа. Аа, за санаачсан. H E H E. It's not it's Brr brr patapim patata ta pim ba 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 ballerina cappuccina cappuccina tra la la tra la la liri li liri li la ri la. Маваад үгүй жаад би хайртай араас оён амьдардаг тоглох сайхан байртай эрүүл шүтэ авчирдаггүй хүүхдийг хайдаг би энэ хүүхдээ гэж хэлэхэд оосоос айдаг би оо бод онцгой гата фотошоп хийлээ олон удаа намайг айдас байсан билээ унтаа шиглээ сосогийн аман зөндөө угаас. За одоо энэ бичлэгийг би яг үнэндээ хүмүүс яг үнэндээ би яг үнэндээ энэ бичлэгийг хийсэн. Яг үнэхээр үнэхээр харамсдаг. Тийм тэгээд одоо би маш том нууцаа танад дэлгэж байна. Тийм тэгээд Аа юу вэ? Энэ Майкл Джексон би гарын үсгэж авахыг хүсдэг байсан шүү дээ. Гарын үсэг. Ээ, гарын үсгээ өгөхгүй бол алнаа. Юу what the fuck энэ Майкл Джексон үү? Оо юу мөчтгөрөөс юм уу? Оо what the fuck. Юу вэ? Юу вэ? Юу Майкл Джексон сайн уу таньжаараа би чамайг алахыг хүсэж байлаа. Аа энэ Майкл Джексон бүгд гарын үсгийг нав. Үгүй бол аллаа шүү. Амьд чи амьд байсан бол хэлэхгүй яасан. Яа Roblox тоглоо. Яа шавч иднэ. Яа могоо торт. Яа би чамд дурлцсан хэрэг минь. Яа чи усан живж өгөх хөстэй одоо. Гарын үсгээ өг. Үгүй бол аллаа шүү. Наашраа чи одоо шатаж өгнө. Хи хи би их нэртэй шүү Бэндраа. Оо, what the fuck you? Oh, what the fuck? Oh, what the fuck you? Юу? Юу? Яа. Би бол Америк. Өө, би Улаанбаатар шүү дээ. Өө, чоо. Өө, энэ нэг юм болоод тах юм. Аа, алгана. Алнаа. Өө, алнаа та би буудна бүгдийг. Надаас сайн барай чи эргүүнүүдээ. Хүмүүс намайг хүчгүй гэж андуурдаг. Гэхдээ одоо би бүх чөтгөрүүдийг ална. Хүчтэй гэдгийг харуулнаа. Oh, what the fuck? Oh, Би Майкл Джексон гарын үсгийг авна шүү дээ. Оо, би Майкл Джексон гарын үсэг. Яа. Оо, би Roblox өглөө. Оо, яа. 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 Гарын үсгээ авмаар байна. Хөө, сайн уу, би чамайг одоо ална. Аа, би алнаа чамайг. Майкл Джексон, би гарын үсгийг чи авна да. Аа, чиний дүү чи Britney Spears эцтэй. Наа гарын үсгийг нэг юм байна да. Би хязгаарч өгөхгүй чамаас гарын үсгийг чи авнаа.